хэлбэр үргэлжилж байгаа үзэгчтэй манай студид жаргалмаа ирлээ. Өглөөний мөргөе. Өглөөний мөргөе. Сайхан амарсноо? Сайхан амарлаа. За тэгэхээр энэ өглөөний бид хоёрын ярилцах сэдэв бол өчигдрийн сэдвээ үргэлжлүүлнэ. Амжилтанд хүрэх 21 алхмыг үзэгчдэд танилцуулж байгаа. За энэ сэдэв бол манай нэвтрүүлгийн хаягаар үзэгчээс ирсэн хүсэлтийн дагуу энэ сэдвийг бэлтгэсэн байгаа тийм. Би яаж амжилтанд хүрэх вэ? Надад туслаач, зөвлөөч гэсэн загтал ирсэн. Тэгээ энэ загтлын дагуу амжилтанд хүрэх 21 алхмыг та бүхэнд танилцуулж байна. За өчигдрийн дугаарт бол амжилтанд хүрэх эхний 10 алхмыг танилцуулсан. Өнөөдөр бол 11-с 21 дэх алхмыг танилцуулах юм байна. За авахаасаа илүү өгөхийг илүүд үзье гэж тийм. За тэгэхээр ер нь бол яг энэ хүн амжилтанд хүрэх 21 алхам ба нь ерөөсөө бүхэл хүмүүст хэрэгцээтэй мэдээлэл байгаа. Тэр заавал ажил хийж байгаа хүмүүс гэж бас ойлгож болохгүй. За ингээд энэ маань энийг бол хэд хэд дутаар ойлгож байна. За тухайлх юм бол би одоо энийг газар ажиллаж байгаа гэж бодъё тий. Тэгэх юм бол тухайн газраас мэдээ цалин авч байгаа. Тэгэхээр цалингийнхаа хэмжээнээс илүү өгөөжийг тухайн байгууллагатаа өгнө гэсэн. За нэгдүгээр утга нь тэр байж болно. Хоёр утга нь болохоор одоо ер нь бол олны танил алдартай хүмүүс бол сайн үйлсэд маш их мөнгө зарцуулдаг. Тэгэхээр нөгөө ер нь угаасаа нэг авахгийн орчлон гэдэг шиг өхийг авахаас илүүд үсэх юм бол тухайн хүний хувьд бо энэ нэр нээж гэж бас ойлгож байна. Тэгэхээр ахтаа болох өгөн гэж бодохгүй авахаас илүү өгнө л гэж бодох юм. Тийм тэрнээс яг л нөгөө энэс би энийг авсан бол яг л ийм өгөн гэдэг ч юм уу. Тийм тооцоо бодсон байдлаар хандх юм бол энэ мань өөр амжилтанд бас хаад болж байна. За за. За ингээд 12 дахь арга маань юу вэ гэхээр тархиа байнга цэнэглэх. Бид нар ингээд уцаа хэрвээ одоо нэг удаа цэнэглэжэл нөгөөтгөрөө 7 хоног ч юм уу 10 хоног явж чаддаг байл лөө. Үгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нөгөө бид нар өдөр алган шахах уцаа цэнэглэдэг. Яг тэрнтэй адилхан нэг удаа сургуульд сурчаад замны тархи цэнэглэж аваа болцсон. Насан туршдаа ингээд явчих. Насан туршдаа энийгээрээ хаал олж идэнгээ ингээд яваад ичээс болохгүй. Тийм болохоор яалцчгүй бид нар тархиа тодорхой автамжтайгаар цэнэглэж суралцаж суралцсан гэхээр бас заавал ихтэй сургуульд ороод оюутан болоод байгаа нэр бас биш. Тэгэхээр бид нар нөгөө суралцах олон хэлбэрүүдийг, арга хэлбэрүүдийг ашиглах боломжтой байгаа. Ийм байдлаараа тархиа байнга цэнэглэж явах хэрэгтэй гэд. Тэгэхээр нөгөө амжилтанд хүрсэн хүмүүсийн хувьд ч гэсэн тархиа байнга цэнэглэдэг учраас бусдаас нэг алхмын өмнө төрүүлж алхах боломжтой байдгаа гэж харж болохоор байна. За дараагийн манай зүйл юу вэ гэхээр телевизийн програмуудыг харж ягаад за энэ надад үнэхээр хэрэгтэй юм байна гэж цаомаа тэргээл үзэх юм байна. Тэрнээс суучаад л үзэх юм алга гэж сууг эргүүлээд иж болохгүй юм байна тийм. Яг үнэ. Тэгэхээр нөгөө судалгаанаас үзэхэд хүн одоо нэг удаа сууг эргүүлэхэд л дор хаяж 5 минут зарцуулдаг. Юурээс айл нэг сууг үзэхгүйгээр зүгээр л сууга солиход. А ингээд бодох юм бол нөгөө жилээр бодоод ингээд үзэхээр юурээс жилдээ 30 цагийг зөвхөн сууг эргүүлэхэд зарцуулсан байна гэсэн үг байна. Тэгэхээр ийм байдлаар бид нар цаг хугацаагаа их алддаг. Тэгэхээр үзэж байгаа зүйлээ урьдчилан сонгочих юм бол бид нар цагаа хэмнэх боломжтой. Ялангуяа хүүхдүүдтэй ч гэсэн тэр талаар бас сайн хэлэх хэрэгтэй тий. Зүгээр л үзээд ээж болохгүй. Ялангуяа одоо ч их олон нэвтрүүлгүүд гардаг болсон. Тэрийг яг ялгаад аль нь надад хэрэгтэй хэрэггүй гэдэг ялгаж үзэх нь бидний бас цагийг хэмнэх боломжтой. А нэвтрүүлэг ер нь телевизээр гарч байгаа мэдээллүүд бол тодорхой бүлгүүдэд тодорхой насныхан зориулагдсан байдаг учраас надад яг аль нь хэрэгтэй, аль нь надад тохирсон байх нь уу гэдгийг сонгож үзэх хэрэгтэй. Тийм, телевизийн сугууд маань ч гэсэн бас төрөлцсөн байдаг шүү дээ зарим нь бол. За ингээд дараагийн бас нэг амжилтны хүрсэн хүмүүсийн нэг онцлог юу гэдэг вэ гэхээр санаачлагаараа аливаа ажлыг хийх. А тийггүй нөгөө заавал нэг хүнд нэг ажилда алгачхаал араас нэг залгадаг ч тээ. За нөхөр миний нөгөө ажил чинь босно уу? Яг үнэн үгүй, яг одоо ирж гин үгүй юу гэж нөгөө тийм за одоо замдаа явж гинэ гэхэл нэг бүтэ 2-3 цаг болчтой хүмүүс ч байдаг. Тэгэхээр нөгөө хэрэв та бусдаас ялгархыг амжилттай ажиллахыг хүсчэл байх юм бол мэдээж хэрэг заавал хинэг нэр шаардуулж биш санаачлахаараа хийхийг оролцож явах хэрэгтэй. Тэгэх юм бол мэдээж бусд хүмүүсийн үнэлэмж ч гэсэн өөр болно гэсэн. За ингээ анхааралтай сонсох гэдэг их чухал гэдэг юм байна. Ингээд өнгөцгөө харахад анхааралтай сонсох гэдэг тийм чухал биш юм шиг. А гэтэл анхааралтай сонсож байгаа хүн гэдэг маань өөрөө нөгөө оюун санаа доктортой байна. Оюун санаа доктортой байснараа тухайн асуудлыг маш зөвөр шийдэж, шийдвэрлэж асуудлыг оновчтой шийдлэг болох боломжтой. Тэгэхээр нөгөө бусдыг сайн сонсож сурах гэдэг бол бас маш том соёл гэдэг. За бууж өгөхгүй байх. За мэдээж хэрэг аливаа ажил бууж өгөх юм бол тэр хүн яаж амжилттай болох вэ? Тэ ямар ч ажил тохиолдлоо, ямар ч зүйл тохиолдлоо гэсэн. Тэгэхээр ерөөсөө эсийн өчөө хүртэл бууж өгөхгүйгээр хэрэв тухайн ажлын маань зорилго нь зөв үр дүн нь хэрэгтэй гэж үзэх юм бол үзээд л ах хэрэгтэй. Ямар хошин зураг вэ тий. Аха. За.
Амжилттай хүмүүсийн хувьд бас нэг зөвлөлийн юм байхлаа одоо уран зориг өгдөг, ирчүүч өгдөг хүмүүстэйг уулзахад заавал цаг гаргадаг байна л тий. Тэгэхээр нөө тэр хүмүүс нь хинч ээж болно. Эмээ, өвөө, ах нь эсвэл бүр хин нэг ажлын хүн, хин нэг танилцуулж ээж болно. Тэр хүнтэй ингээ уулзахаар нэг гоё ирчүүч аваад амьдрал илүү өөдрөг болсон ч юм шиг тийм мэдрэмж төрдөг шүү дээ. Тийм болохоор тийм хүмүүстэй уулзах байх хэрэгтэй. Бүр заавал цаг гаргаж явах хэрэгтэй. Зангад мэдээж хэрэг хүн болгонд өөр өөр ингэсэн дутагдaltaй зүйлс байдаг. Тэгэхээр тэдгээр дутагдaltaй зүйлс дээр өөрөө л одоо сайжруулт хийхээс гадна мэрэгчлэн хүнээс зөвлөгөө авах юм бол цагаа хэмнэх боломжтой болдог гэсэн. Ер нь өөрөө мэдэхгүй байсан ч гэсэн мэддэг хүнээс нь заалгаад яг дуурайчих хэрэгтэй шүү дээ. Тийм. Тэгээд бас дээрэс нөгөө мэдэхгүй байна гэдэг бас хүлэн зөвшөөрнө гэдэг их чухал. Тэгэхгүй нөгөө мэдэхгүй хэрнээ мэддэг царайлаа яваад байгаа хүмүүс бас гэдэг. Тэгэхээр их алдна. Их алддаг. За дараагийн бас нэг нийтлэг шинж юу вэ гэхээр ерөөсөө л нөгөө илүү бүтээл сэтгэлгээтэй амжилттай төрсэн хүмүүсийн хувьд өөртөө яагаад болохгүй гэж яагаад үгүй гэж гэсэн асуултууд их тавьдаг байгаа юм л ба. А ингэснээр нөгөө хэрвээ ийм байсан бол илүү сайн байх байсан. Тэгвэл яагаад ийм байж болохгүй гэж гэсэн хоёрын дундаас нөгөө шийдэл гарч ирчихдэг. Тийм учраас нөгөө яг эндээс бид нар харах юм бол өөртөө энэ асуултыг байнга тавьчих хэрэгтэй. А тэрнээс ямар нэг асуудалтай тулгар хараа энэ ингээл боломжгүй юм байна гэдэг байдлаар хаалт хийж байгаа бол болохгүй. Тэгээ яагаад болохгүй гэж яагаад үгүй гэжгээд өөртөө байнга асуулт тавьдаг хүн чинь шин зүйлийг их туршдаг хүн байна тийм. Яг гоо шинийг эрэлхийлдэг хүмүүс гэдэг. Бүтээлч хүмүүс гэдэг. Аа. За ингээд 20 дахь арга нь юу гэхээр айц удирдах сурах. За мэдээч хэрэг хүн болгонд өөрийнх гэсэн тодорхой нэг айц гэдэг. За ялангуяа амжилтанд хүрэхийн тулд томоохон зоригтой алхмыг хийх хэрэгтэй болдог. Тэгээ алхмыг хийх хэрэгтэй болоход яг айц мэдрэгдэлтэй би энийг хийчихвэл эрсдэл нь юу байх вэ гэдэг эрсдлийн төрүүлж хараад байдаг. Тийм ер нь тэгээд айцаасаа болоод хүн тухайн алхмыг хийхгүй тэгээд амжилтанд хүрдэг шүү дээ. Тэгэхээр одоо мэдээч хэрэг одоо найцаа удирдах хэд ямар ч арга байж болно. Тухайн хүний өөр хонцлогоос хамаарат. Одоо жишээлбэл олонний өмнө гарах гэж байгаа хүмүүс одоо нэг лектор байлаа гэж бодход ингээд их айцтай байдаг. Тэгин гоо та нэг зүү хатгацдаг. Я хуруулгаа. Тийм үү? Нэг айхтар чанга шлтэй. Тэр өнгөцгөө ингээ атгаад тэр нь одоо өөрийнх нь айцыг үргэх нэг арга бахан л тий. Тэгэхээр тэр бол жишээлбэл зүгээр л тухайн үений нэг арга бахан. За эсвэл одоо зарим хүмүүс мэдээж ямар нэг шин зүйлийн өмнө гарах гэж байгаа хүнд өөрийнхөө айц заавал байдаг тийм ээ. Тэгэхээр тэр зүйлийг гарахын өмнө айцаа яаж удирдах вэ гэхээр ер нь миний айгаад байгаа шалтгаан нь юу юм бэ? Би юунаас олж айгаад байна? Одоо би бэлтгэл муутай учраас айгаад байна уу? Эсвэл нөгөө надтай харилцах гэж байгаа хүн маань хэцүү хүн учраас би айгаад байна уу? Эсвэл энэ нөгөө шин нөхцөл учраас одоо би тухайн зүйлийг мэдхгүй учраас би айгаад байна уу гэдэг. Нөгөө айгаад байгаа шалтгаан нь олчих юм бол тэрийг өөр арилгаад ийм байдлаар айцаа удирдах боломжтой. Зүгээр хатгах нь гэдэг чинь их сонирхол байгаа шүү дээ. Жишээлбэл жаргалмаа ямар аргыг хэрэглэдгийг айцаа дарахын тулд. За би бол одоо бодож амьсгаа авд юм уу да? Бодоод хар ингээд ямар нэг зүйл юм сандрах ч юм уу, айх ч юм уу, тийм мэдрэмж төрхөөр ингээд нэг үнсгийн амьсгаа аваад өөртөө тохиолдчихсэн нэг сайхан зүйлсээ бодоод тий. Одоо өөртөө тохиолдчихсэн бас амжилттай зүйлсээсээ зармыг нь бодож аваад тийм байдлаар ингээдгээр нөгөө айц маань үргээд гайг болчтой. А нөгөө талдаа энэ бол зүгээр нэг жижигхэн л алхам шүү дээ. Энэ бол миний зорилгын хажууд энэ бол юу ч биш гэж бодох ч юм уу. Аа. Гэхдээ мэдчилэнгээр хүн болгоны арга өөр байдаг. Тэгэхээр уянгагийн маань хувьд ч бас өөр байдаг бах тийм ээ. Тэгэхээр ямар ч байсан хүн болгоо айцаа удирдах сурахгүй бол нөгөө айцаа давж гарахгүйгээр амжилттай өрнө гэж хэзээч байхгүй бол. За сүлийн алхам. За сүлийн алхам юу вэ гэхээр одоо ер нь хэрэв энэ алхмыг үнэхээр хэрэгжүүлж чадах юм бол нийтлэлийн хугацаанд 12 ур чадвараа дээшлүүлэх боломжтой. Тэгэхээр үнэхээр мундаг хүн л тэгж чадах бах тий. Гэхдээ өөрийгөө голохгүйгээр тий. Хүн болгон өөрийгөө хичээвэл бас чадах бах тий. Одоо жишээлхэн бол ур чадвараа дээшлүүлэх гэдэгтэр за одоо компьютерийн нэг төвшин тодорхой төвшний мэдлэгтэй байлаа гэж утгах юм бол нэг сарын хугацаанд өөр нэг програмыг сурчиж олно. Энэ бол нэг амжилт. За юу гэдэг хилний төвшин байх юм бол бас анхааш төйсөн бол дунд чатар руу орж олно. Гэх байдлаар нэг сард нэг алхам л урагшлаа л явах юм бол одоо тухайн хүн маань амжилтанд хүрэхэд илүү ойр байна гэсэн үг. Яг ийм байдлаар л нөгөө амжилт гэдэг нэг тийм оргил цэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цэг рүү баг алхам алхамаар ойртох боломжтой болж байна. За амжилтанд хүрэхийн тулд 21 алхмыг яаж хийх вэ гэдэг талаар мэдээлэл өглөө. За энэ 21 алхам бол хүн бүрийн өдөр тутамдаа дагаж мөрддөг, хөвшүүлдэг зүйл мөн үг гэвэл зарим хүнд зарим нэгэн алхмууд бол мөн байж болох юм. За ихэнх тохиолдолд бас биш байдаг учраас
Энэ 21 алхмыг хийж хэрэгжүүлж чадвал та үнэхээр амжилтанд хүрнэ гэдэг юм томьёо байгаад тийм. Тэгэхээр хүн болгоо энийг бас хэрэгжүүлж чаддгүй учраас энэ 21 алхмыг бас ингэж томьёолж гаргасан бахал да. Тэгэхээр яаж амжилтанд хүрэх үү гэдэг 21 алхмыг яаж хийх үү гэдэг арга замын та бүхэн заагаад өгчлөө. Хамгийн гол нь өөрчлөлтийг өрөөсөө эхлээд хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна. За тэгээд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр нэг эцсийн хэлэхэд амжилт гэдэг өөрөө тийм асар хоол хүрхийн аргагүй зүйл биш юм шүү. Маш ойрхон үнэхээр өрөөд хичээх юм бол жижигэн зүйлийг хүрхэн ч гэсэн өөрөө маш том амжилт байдаг гэж бас хэлж болохоор байна. За баярлалаа. За баярлалаа.